Сандар маань зүгээр зүгээр за. Йо, чамайг хүлээгээд хэвтэн хоо гээд үлээгээд тэртэг тэр их харин чи тэвтэн. За би чамайгаа ширтэн, чиний зүг рүү цэцэг бариад хоёр гудам муруудна. Ямар нэг алтан заяа үгэн ядам хуруудан чамайг алдаж явуулах юм бол хамгийн том буруудан болно гэдгээ мэдэж байгаа 90 нуруутан. Намайг Бадраа гэдэг. Аа, намайг Намгар чинь гэдэг. За, намайг Давагдорж гэдэг. Дотор нь зүгээр орж суугаал дуулж байгаа л гэнэт за энэгээр ер нь cover хийчих үү гэж бодоол тэгэл cover. Юм би чамаас өргөн бодогдохгүй яагаад байдаг юм бэ? Ганцаараа хүн хичээх хайр гэдэг том хичээл хайрлахыг сурахыг хичээл. Манай ах юу байсан юм? Борцон гэд ах юм хэдэн найзтайраа нийлээд бас нэг юм контентод хийх гээд тэгээд больчихсон байхгүй. Тэгээд Борцон гэд байж ангууд нь тэр би чиг дахиад би өөр дээр нийцсэн байхгүй. Тэгээд тэрэн дээр ер нь алстай ер нь иймэрхүү контент хийнэ дээ бодож ирсэн. Тэгээд анх ер нь за ер нь ингээ хайш юм чи Борцон дээр тавьчих уу гэсэн чи манай ер нь найз 50 50 гэ. Тэгэл зүгээр тавьчихсан чинь. Ингээл аа сайн биш үү? Улам их чигээрээ баяр хүргэе. Тэгэл манай гурван хот найз л. Тий. Сууж дорн сууж байсан зураглаач зураглаачаар л юм гэж ер нь бодчихсон. За, би ч гэсэн бас сууж ороод дуулаач ангаар юм гэж бодож байгаа. Ганцаараа сүм түшээд ганцаараа хүн ичээ. Би бол ер нь урлаг талаар явъя гэж ер нь боддоггүй байсан. Би чинь нөгөө спортоор явна гэж боддог байсан байхгүй. Тэгээд тань одоо харин суйст орд юм уу л гэж бодоол хоёр найзтайгаа зүг тэгэл явд юм уу л гэж бодож байгаа. Би яг би өргөнөрөө тэгэл манай найз яг дундын өнгөөрөө яваал манай тэгэл хамаг ер нь хоолой шарц хэсгийг аваал. Тэгэл тий сайн дуулдаг нь тэгж авал тэгэл оршоол тэгэл болдог та. Ахаа нэг юм гуйж. Танай сайтаар нь дамжуулаад нэг хүнээс уучлах байхгүй. Нөгөө бидний cover хийсэн 247 дахь клуб гэдэг дууны нөгөө дуучин эзэн Отгонмөнх ахаас бид нар нөгөө уучлалт хүсэх гээд. Бид нар нөгөө зүгээр найзуудаараа сууж байгаа л дуулсан. Тэгэл пэйж дээрээ тавьчихсан, энгийн хандалт авна мавна ч гэж бодоогүй, нөгөө зохиогч эрх мэрх талаас нь тийм сайн мэдэхгүй болохоор тэгээд тавьчихсан. Тэгээ одоо яг аль биесаар уучлалт гуйж байгаа юм аа. Уучлаарай. Уучлаарай. Cover хийсний доор коммент хэсгийг уншихаар ерөөсөө амжилт гоё шүү. Дараагийн чинь cover-ыг сонсомоор байна гэх тиймэрхүү комментэд ирэхээр бас урам зориг аваад цаашаа бас явмаар санагдаад тэгээд өөрсдөндөө бас тийм ярилцах цаг гаргаж байгаа. Манай хоёр найз гэх юм бол одоо тэгэл ямар ч тийм илүү дутуу зан байхгүй. Яг тэгэл багын ямар байсан яг тэр зангаараа л байгаа болохоор би тэгэл хоёр найзтайгаа одоо найзлал явж байгаа та. Тэгэл нэг нэгнээсээ юм нуухгүй. Тэгэл аав жис илүү тэгэл дотно л. Тэгээ бас хоёр дахь гэр бүл маань. Нэгэнд нэг л хэцүү юм тохиолдвол тэгэл уйлал суухад тэгэл найз л ирдэг юм дөө. Шууд зүрхэн хэлбэр тэ миний улаан дахилт. Зүудэнд усан тэр нэгэн гүнжи зүрхэндээ үргэлж хайрлах болно би. Заяа тавилангаа чамтайгаан холбоод замгүлэн хобоо хамтдаа туулах гэсэн. Чамаас илүү сайхныг ховоогоос ирэхгүй. Чамин тансаг өнгөөр зүрхээ хурахгүй. Чамтайгаа байхад сэтгэл минь дүүрэн байна. Чи мөн сэтгэлдээ би чамайгаа сонсоо. Хичээлдээ хоцрол гурлаа нэг сургуулийн коридор шал угаачихсан. Тий. Бид гурав нөгөө нэг цуг явж байсан байхгүй. Бид гурав ч бас нэг найзтайгаа ингээд дөрвүүл явж байсан. Тэгсэн чинь хашаанаас нохой хөөж гарч ирээд. Тэгээд бид дөрвүүлээ гүйгээд тэгсэн чинь манай энэ найз болон ирэнгүүтээ бүрдгээ бүр оруулж юмсан хажуугаар нь алхсан нохой нь хажуугаар гараа авчихсан. Тэгээ бид гурвыг хөөгөөд. Бичээл голтой байд шүү дээ. Аймар бичээ шүү. Доор миний утас гацаад ор дэлбэр гээл. Яг ч дан огтод биш л дээ, зүгээр л янз бүр ингээл чат мат гээл. Наацах хэлцэл болгооч. Энэ хэсэг гацж байгаа. Юу ярьчих солиор. Тэгэл бид гурав тэгэл бие тоогоор болохоор нэг нь тэгэл бие тоохгүй л ирэх юм бол шилээд налгатал давраад байгаа. Тийм байна. Ер нь аав ээж эднэр хэлэхдээ хүнтэй зөв харьцаж байгаарай л гэж хэлдэг. Ер нь ингээд өмнөөс чи муухай юм хэлж байсан ч гэсэн зөрүүлж уурлаж болохгүй, өнгөрөөж сураарай л гэж хэлсэн. Тэгээд бид гурав ч гурвуулаа хөдөөнийх болохоор тэгээд яг үг дааж чаддаг. Тэгээд нэг хүн хатуухан шүүгүүлэх юм бол тэгээд ер нь хаяад өнгөрөөч чадна. Тийм нэг хүн дээр цухаж авдаггүй. Тэгэл хүмүүжил хөдөөний ар гэрийн хүмүүжил. Тэгэл багш багш загнаалахаараа гурвуулаа ангийн бид нар гараал гоё загнаалаа тэгэл энийг л. Биш булаасан зүрх хичээ бүгдээрээ л үнэн байх уу будаггүй нүүр шигээ. Өдөг үргэлжилсэ чамайг бурхан надад хүргэж ирсэн. Юу аймар юм. Илүү дотор магадгүй эвгүй байгаа шүү. Аган дөө асчир аган дөө. Аган дөө.